Байцгаана уу, энэ сайхан өдөр, энэ цаг мөчид орчлон хорвоог онож мэндэлсэн эрхэм нандин өдөр нь тохиож байгаа Алтан цэцэг гэдэг бүсгүйд хайртай ах Түмэндэлгэрийнхэн гэр бүлээс, ах эгч дүү нарын зүгээс одоо цэцэгт мэндчилгээг мань сонгож баярын мэнд хүргэсэн байна. Тэгээд өвлийн тэсэх хүйтэн энэ сайхан цаг мөчид одоо мэндэлсэн мөнгөн өвлийн гүнжид тун удахгүй мэндчилгээг нь хамтдаа хүргэцгээе. Сайн уу? Төрсөн өдрийн мэнд хүргэе. За. Төрсөн өдрийн цэцэгт мэндчилгээ ирсэн байна. За, юуны түрүүнд тэврийн орчлон хорвоог онож мэндэлсэн эрхэм сайхан өдрийнх нь гал халуун мэндийг хүргэе. Ямар үзэсгэлэнтэй бүсгүй вэ? За, хэнээс гэж бодож байна ер нь? Мэдэхгүй байна уу? Сайн байна уу? Чамдаа эмзэг агаахан цэцгэц чивнэн эрхэмлэн илгээх үгс минь очих торгон мөчийн мэндийг хүргэе. Зүснийх нь гэрэлд зүгээ мартмаар, зүрхнийх нь гэгээнд сэтгэл дулаацмаар эрхэм нандин алтан цэцэг минь нарт хорвоод мэндэлсэн нандин сайхан өдрийнх нь мэндийг хүргэе. Нэрээр чинь чамдаа шүлэг бичүүллээ. Аргадаж туулдаг хүний амьдралд лимбийн эгшигтэй цэнхэр замбууд таль бөөн уужимхан дэлгэр Монголоо азтай тохиолоор онож мэндэлсэн нар мэт дулаахан сэтгэлт минь цэцэг мэт энхрийн үзэсгэлэнт минь эрхэс мэт гялалзсан гарцтай цэвэр тунгалагхан үйлст минь эргэх цагийн уртад энд л янзаараа байж газар тэнгэрийн дунд жаргал дүүрэн байг ээ. Хайртай шүү. Ах Түмэндэлгэрийн гэр бүлээс хүндэтгэсэн ах эгч дүү нараас нь Стокгольм хот гэсэн байна. За, энэ сайхан захидлыг нь өгөө. Тэгээд эгч ах дүү нарын зүгээс бас миний хайртай бэр одоо миний хайртай дүү төснөөс минь ялгаагүй. Тэгээд үнэхээр сайхан сэтгэлтэй яг зүс шигээ сайхан зүрхтэй гоё бүсгүй байдаг аа. Тэгээд ёстой чамдаа маш том аз жаргалыг хүсье, амьдрал нь аз жаргалаар дүүрэн байж тэгш дүүрэн жаргах болтугай гэсэн. Тэгээ мөн Эрдоро брендийн бас нэг сайхан бэлэг маань одоо үүгээр дуусаагүй. Тэгээд энэ Шведийн Стокгольм хотод одоо үйл ажиллагаа явуулдаг Эйрдора брендийн энэхүү сайхан эрт харанхуйг гэрэлтүүлэн нурайтай гоё лааг бас өөрт чинь бэлэг болгож зориулж хийлгэсэн. За, баярлалаа. За, тэгээд Тийм бэлэг байж чадлаа. Тийм бэлэг байж. За, аягүй их догдолж байна, аймаар их баярлж байна. Эгч байгаа гэр бүлд гэр бүлийн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе гэж хэлмээр байна даа. За, баярлалаа. Тэг Швед улсад ирээд ер нь хэдэн жил болж байна? Одоо ирээд 13 жил болж байна. Аа, бас нэлээд хугацаа өнгөрсөн байх шүү, тий. Ах эгч нар нь ирээд ер нь хэр удаж байгаа юм бол? Аа, манай хэд ирээд бас удаж байгаа. Бид хоёроос өмнө ирж ирсэн. 10 онд ирж ирсэн, тий. Тийм, тэгээ бид хоёрыг бас энд явж ирсэн, авчирч ирсэн, тийм. За, танайх чинь тэгээ одоо нутаг ус аль хаанахын хүмүүс ээ? Аа, Эрдэнэтийнх би. Манай хүн болохоор хотынх. Эрдэнэтийн охидууд хөөрхөн юу дархны залуучууд хөөрхөн билүү те? Эрдэнэтийн охидууд аргагүй хөөрхөн юм байна. За, баярлалаа. Гэтэ нэр ингэж энд орж ирнэ гэж өстой бодсонгүй гэмэнд нөө өөрийн чинь нөгөө юугаар бичлэгээр харж ирсэн. Тэгээ ямар гоё юм хийж байгаа юм бэ гэж харж ирсэн боловч орж ирэнгүүт аймаар тулгамдсан юм байна. Ёстой гоё шүү дээ. Тийм, баярлалаа. Ах чинь үнэхээр ач холбогдол өгч хэд хоног маш олон хоногийн өмнөөс яриад ирсэн. Тэгээд баярлалаа, сайн сайхан бүхнийг хүсье. Na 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 na.